Бүгдээрээ сайн байцгаана уу? Багийн даргын цаг энэ удаагийн нэвтрүүлгийн маань 2 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За манай энэ удаагийн ярилцах цагт маань 4 дугаар баг дээр 11 жил тасралтгүй ажиллаж байгаа багийн засаг дарга Хотгон Туяаг урьж оролцуулаад байна. Өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Ажил өстэй их байна уу? Ажил их байна. Хаврын ажлууд, цаг үеийн ажлууд гэл. Бид нар чинь нөгөө анхан шатны нийт гэдэг утгаараа бид нар дээр бол ачаал маш нэлээд байдаг. Уг нь бол багийн засаг даргын үүрэгт ажиллаа аваад энэ хугацаанд ямар ажлыг хийдэг вэ гэдэг ийм зорилготой нэвтрүүлгийн гэвч одоо таны 11 жилиг ярьсан гэх юм бол одоо манай нэвтрүүлгийн цаг ерөөсөө хүрэхгүй. Тийм учраас хоёулаа хамгийн одоо сүүлийн үед хийгдэж байгаа онцлог ажлуудаас эхлээ яриа авчиж бодож байна. Саяхан бол одоо манайхан бол нөгөө бүх нийтийн цэвэрлэгээ гэдэг нэлээдгүй их аймагт яриа бужигналаа. Ер нь цэвэрлэгээ хэр үр дүнтэй болов 4 дугаар баг бол ер нь харьцангуй гоё юм зохион байгуулалт сайтайгаад хашаа хороо өдр их цэвэрхэн тийм ээ. Тэгэхээр энэ цэвэрлэгээний талаар яриагаа хэлээ. Нийтийн цэвэрлэгээ хавар намартай болдог. Энэ удаа хаврын их цэвэрлэгээ бол амжилттай болж өндөрлсөн. Манай баг дээр тамгын газрын ажилчид болон багийн хэсгийн ахлагч, багийн ажлын алба гээд 18 хүний бүрэлдэхүүнтэй баг гарч ажилласан 2 өдрийн турш бид нар чинь 20 портер хогийн нэгдсэн цэг дээр авчиж болгуулсан. Тэгээд багийнхаа ер нь бол 80 орчим хувийг бол бүрэн цэвэрлсэн гэж үзэж байгаа. Иргэдийн итвэх хэр байсан бэ? Ер нь тэгээ нөгөө тухайн үед чинь цагаагаар бас жоохон тийм хүн байсан болохоор иргэд чинь бас нөгөө зарим багууд дээр нөгөө бие биенээ өвүүлээгээд гарахгүй тохиолдол бас байгаадсан шүү дээ тий. Тэгэхээр яг бас нөгөө байр гэр хороол гэдгээр бас өөр байдаг гэж магадгүй тий итвэх. Тий. Манай багийн хувьд бол нөгөө гэр орол болон орон сууц хосолсон байдаг. Тэгээ орон сууц бол бас нөгөө нийтийн орон сууц төгсгөр болохоор манай иргэд цэвэрлэг дээрээс нь уртын гээ компаниас бас цэвэрлэгээ үйлчлэгийг нь хийцдэг. Бидний хувьд бол яг гэр хорооллынхаа хог цэвэрлэгээр илүү төвлөрч ажилласан гэсэн. Тэгээ гэр хорооллын иргэдүүл ер нь харьцангуй гаагүй манайхан нөгөө бас энэ жилээс нөгөө хэсгийн ахлагч гэж ажилдаг болсон шүү дээ. Хэсгийн ахлагч маань нөгөөсөө өмнө нь яваад мэдгдлээ хүргээд айл уурхуудаа мэдээлэл хүргэчихсэн хогоо цэвэрлэгээр ингээ ажилд явагдана гэдэг байдлаар мэдээлэл хүргэсэн байсан болохоор бидний ажилд бол харьцангуй төхөн байсан. Тийм болохоор иргэд маань бас нөгөө олон хоногийн өмнө мэдээлэл өгсөн болохоор завтай үедээ ажлынхаа бус цагаар ороо үуч амралтынхаа өдрөөр ингээ цэвэрлээд тэгээд яг цагаагаар тийм байсан болохоор юмар энэ төр ингээ дартсан. Тийм байсан болохоор бол бас цэвэрлэгээ үйлчлэгээ явахд бол харьцангуй гаагүй байсан. Энэ жилийн цэвэрлэгээ бол маш амжилттай явагдсан. Та өөрөө хэр их хог төв хэдэн шуудаа хог ачуулав? Бид нар бас нөгөө нэг багийн нутаг дэвсгэр дээр яг нийтийн эзэмшлийн нөгөө бас нэг хүн байхгүй. Тэгтээ бас ингээд нэг багийн өнгө үзэмжинд аягүй муугаар нөлөөлөд байдаг. Тэр газруудаа бол яг нөгөө нэг тэр түрүүнд ярьсан 18 хүн маань ер нь бол хэсгийн халагч нар багийн ажлын албан хүмүүс цэвэрлсэн. Тэгээд цэвэрлж нийтийн эзэмшлийн газрыг цэвэрлээд хожуулаад явсан байна. Одоо бол тийм нөгөө ийлч гэдэг юм уу хүний нүдэнд бол айхтар хогтой бол тийм хэсэг бол манай баг дээр байхгүй. Иргэдийн болон бидний оролцоотойгоор баг маань цэвэрхэн болж чадсан гэсэн. Тэгэхээр 4 дугаар баг дээр л үгтэй нөгөө бусад багууд одоо 9 дугаар багч гэдэг юм нөгөө айлууд чинь нөгөө нэг газар хашаа авчингууд хаяа авчдаг тэ өөртөө амьдрдаггүй юм байдаг учраас хог болоод идэм билээ. 4 дээр бол нөгөө эзэнгүү хашаа гэдэг зүйл ер нь ховор үсттэй байдаг уу? Байдаг. Харьцангуй тийм их үл биш. Гэхдээ бид нар нөгөө нэг эзэн нь хэмбэ гэдгийг мэднэ ер нь. Тэгэхээр бас нөгөө нэг хог цэвэрлэгээний үеэр болон холбогдоод хэлдэг байхгүй. Одоо ингээ баг дээр нийтийн цэвэрлэгээ болох ч шүү. Та нөгөө хашааныхаа хойд гутгыг цэвэрлээд ачуулж хараа гэдэг байлаа. Та манай багийн иргэд чи өөр газар байдаг ч гэсэн яг тухайн хог цэвэрлэгээний үеэр ирээд хогоо цэвэрлээд ачуулж явжгаад хэвссэн хүмүүс бас байдаг шүү. Тэгвэл бас гоё юм байна тий. Тэр хүмүүсээ нөгөө харьцангуй яг хүнээ мэддэг болохоор энэ хашааны эзэн чинь тэр дээ гэдгийг мэддэг болохоор бас ийм ажлыг явах төх. Гайл ч энэ бас нөгөө нэг 11 жилийн туршлага хамаарж байгаа хэ. Одоо хүмүүсээ бол баг нөгөө ах トゥ хамаатан садан шиг мэднэс тий. Тийм. Ер нь бол 11 жил ажилласан болохоор би бол одоо энэ баг дээр миний уулзаагүй хүн гэж баг байхгүй гэж хэлж байхгүйгээр баг болохоор нөгөө багийн даргийнхаа нэр дэвшигтээ нөгөө хэлсэн үгэндээ тэгээд дөрцөөд байхгүй юм. Уулзаагүй хүн гэж үгүй гэл. Тэгээд тэрэн дээр нөөрэ бардам байдаг. Яг манай иргэд намайг танихгүй байж магадгүй ч гэсэн би л бүх хэрэгнээ л тань. Гэхдээ эднийг яаж ингэж амжуулт юм бол би гайхаад байгаа байхгүй. Ингээл баруурчдад намайг ингээ орсон цагаас эхлээл ерөөсөө хизээч ингээд яг урд ажиллаа хийгээ 50-ийг суух нь зав байхгүй. Тэгээ тийм бийж бас иргэдтэйгээ яаж ингээд ойр ирэх уулзаад идэв яаж амжуултыг. Одоо тэгэл бид нар ер нь бол би уцаа хаадгүй
оройд шөнийн цагаар уцаадгүй байн уцны нээлттэй гэдэг. Манайхан тэгээд сошиалор болон тэгээд өдрийн цагаар ирж уулзсан. Дээрээс нь бид нар цаг үеийн асуудлаараа аль өрхөөрөө маш их явдаг. Жишээ нь одоо манай сая нөгөө баг дээр гэр бүлийн нийгмийн ажилтнууд болсон шүү дээ. Нийгмийн ажилтан маань аль өрхөөр явж иргэдтэйгээ танилцсан гэдэг байдлаар ер нь л нийгмийн ажилтан маань өөрөө 100 гаруй өрхөөр орсон. Тэрний 40 гаруй өрхөт нь би өөрөө цуг явж оролт аль өрхтөгөө олж уулзсан. Тэгээд цаг үеийн асуудлаараа статистикийн судалгаа мэдээлэл гэдэг ийм ажлуудаар ер нь л иргэдээр их явдаг. Тэгээд олон жил ажилласан болохоор л ялчгүй тэгээд таниад л байгаа юм л та. Дөрвийн зохион байгуулагч болоод нийгмийн ажилтнуудаар ямар хүмүүс ажиллаж байна? Манай багийн зохион байгуулагчаар Бачаргал гэж манай багийн үндсэн манай баг дээр одоо олон жил ажиллаж байгаа. Нодон төрийн албаны шалгалтаа өгөөд төрийн жинхэнэ албаагч болоод орж ирсэн байгаа. Нийгмийн ажилтан гэж Бацаахны Сумья гарав гэж бас охин орсон, саяхан орсон. Одоо тэгээд бид гурав бол ингээ баг болоод дөрөвдүгээр багийн иргэдийн төлөө дөрөвдүгээр багийн нутаг дэвсгэрийн сайн сайхан гэрлэгээтэй эмгцэгцтэй байхын төлөө тэгэл хамтрал ажиллаж байна да. Гурван эмэгтэй л зүтгэж байгаа юм тийм. Мөн түүний дараахан уулзаад урайлаагээд баруун сум даяараа уулзалтыг бүх нийтэд зохион байгуулсан. Хүүхдүүд рүү өчрлөө, ар гэрт нь очлоо, гудамж салбайд нь очлоо, худаг бол худгийнх нь гадаа очиж ингэж ярилцсан тий. Уулзаад урайлаад яг танай багаас гээд ер нь хэр олон өрхөд мэдээллийг өгөхрийг чадсан гэж бодож байгаа бай. Танай баг дээр хэр олон хүн бас нэг уулзаад урайлгийнхаа мэдээллийг өгсөн бэ? За уулзаад урайлын энэ манай багийн иргэдийн нийтийн хурлын дарга, багийн сумын хурлын төлөөлөгч миний би нийт 5 хүн 5 баг гарч ажилласан хэсгийн ахлагч нартайгаа 5 баг гарч ажиллаад бид нар бага 5 хэсэг хуваагаад нийт аль өрхөөрөө явсан. Яг нэг өдөр болсон болохоор тухайн үед гэр орондоо байсан хүмүүстэйгээ мэдээлэл хүргээд ажилласан. 167 өрхийн 267 иргэнд яг уулзаад урайлын аяны хүрээнд бар урд сум дээр хийгдэж байгаа үйл ажиллагаанууд ажлуудыг үл бүгдийг танилцуулж чадсан. Маргааш нөгөө нэг хотын хөгжилд хүүхдийн оролцоо аяны хүрээнд бас нөгөө дөрвөн сургууль дээр очиж мэдээлэл өгсөн шүү дээ. Миний тэгтвэл миний би дөрвөн сургуулийн 8 бүлэгт очиж бас мэдээлэл өгсөн. Хүүхдүүд хотынхоо хөгжилд яаж оролцох талаар мэдээлэл хүргэж ажилласан. Айл өрхөөр явж байхад иргэд ер нь ямар саналыг тавьж гин. Тэгээд ингээд уулзаад урайлаа ийм ажлуудыг хийшүү. Одоо ойрын 3 жилдээ, ойрын 1 жилдээ гэл нэг танилцуулаадсан шүү дээ, тий. Тэгэхэд ер нь яаж хүлээж авч байна? Тий, иргэдвэл ер нь яг нөгөө гэртээ сууж байгаа хүмүүст бидний энэ уулзаад урайлын аймал маш их зөв ажил болсон гэж бас иргэд ч хүлээж авч илээ. Гэртээ суудгүй мэдээлэлээс хол байдаг хүмүүст бол тийм үү, ийм ажил болох гэж байгаа юм уу? Ийм сураг байсан тийм байна гэл айгүй баяртай хүлээж авсан. Иргэд маань мэдээллийг сайн хүлээж авсан. Уулзаад урайлын үйл ер бүтэн жилийн туршил ингээд иргэдтэйгээ уулзаад явна гэж байна. Энэ бол цогсоогүй төр одоо паузлж байгаа тий. За үүний араас нөгөө цэрэг татлага болсон. 4-р баг дээр ер нь цэргийн насны 18-аас 20, 18-аас дээш насны ер нь хэр олон залуучууд байдгийг цэргийн албаны зарлан дуутахаас хідэн авав. Одоо манайд бол яг 18-аас 26 насны цэргийн алба биеэр хаагаагүй 61 иргэн байсан. 61 иргэнд бол зарлан дуутах хуцаа өгөөд цэргийнхаа эрүүл мэндийн үндэслэг комиссаар оруулаад хяналтын тоонд хүрч ажилласан. Ер нь одоо нууц биш бол хичээ би цэрэгт явахгүй шүү. Алуу багийн дараа манай хүүхд явахгүй шүү. Нэг зохицуулаач, аргалаач гэсэн тийм санал мал ирсэн үү? Ер нь л яг ирдэ шүү дээ. Бид нар чинь нөгөө иргэдтэй ойрхон байдаг болохоор бол иргэдээс ирдэг байхгүй. Тэгээд тухайн үед нь бид нар угаасаа оюутан бол те ар гэрийн гачигдл гэдэг юм уу? Угаасаа цэргийн тухайн хуулиндаа заасан чөлөөлөх хүндэслүүд байгаа юм чинь тэр хуулиа сайн сурчилж өгөөд орох хэрэгтэй. Орсон хойноо хүн өөрөө эрүүл мэндээрээ тэнцвч бай, тэнцэхгүй ч бай. За тэнцлэхэд цаашид хүнд ар гэрийн гачигдл оюутан те хүнд ажил байж болно. Тэрийг цэргийн штабда өргөдлөө гаргаж өгөөд ингээд болдгиймаа гэдэг замын хэлж өгөөд арга замыг хэлээд өгчгөөр бол иргэд бас оролцсон. Манай багийн хувьд бол бас манай багийн иргэд бол бас харьцангуй цэргийн татлагад оролцоо сайтай байдаг. Энийг нөгөө яагаад асуусан бэ гэхээр нөгөө цэрэг татлагын маргааш цэрэг татлага болно шүү гэж яхад нөгөө өглөө бүр манай ажил дээр үүрэг өгөөд нөгөө тамгаан дараа тэгжсэн шүү дээ. За хин нэгэн за манай хүүхдийг аргалаад байлоо энэ маань таньдаг хүү юм энийг аргалъя гэж хойш татуулсан асуудал гарах юм бол та бүхний ажилдаа ярих шүү. Маш анхааралтай байх шүү. Бид нар ингээд үнэн шудраг ажиллаж цаашаага бүх юм чин гоё жам ясныхаа дагуу явна гэдэг үүргийг өгчээсэн аахгүй. Тэгээ би бас нэрээ тэрийг ер нь яасан бол доо ер нь тийм санал ер нь нэлээ ирдэг юм байна да гэж харж ирсэн. Ер нь ирдэг иргэдэл одоо ингээл өстэй хүүхдээ тэгмэр ингэмэр ийм асуулттай юм гэлээ ганц хүн энэ натрыг гэлдэг. Тэгээ бидний хувьд бол яг л бодит байдал хэлдэг байхгүй. Та орох хөстэй орсон ойноо өөрсдөө учир явдлаа хэлээ зэрэгч тавьлыг зэрэгч тавьчих ч гэсэн цаана хүн л байгаа шүү дээ тийм үстэй. Хүний амьдралыг ойлгоно, хүний амьдрал баялаг юм чиндээ ойлгоно.
Гэхдээ хамгийн гол нь хүүхдүүд ороод, залуучууд маань ороод чөлөөлөө даруулаад ингээ явах нь өөрснөө 26 нас хүрээд ирэхэд төлөх төлбөрт нь ингэж нөлөөлдөг юм а гэдгийг байдлаар бол нэлээд сайн тайлбараа өгөөл явж байгаа. Тайлбарлаад өгч өөр Би ойлгоно. Ер нь л тийм нэг аргалаад үлдчихье, би аргалаад өгье энэ төр гэсэн юм бол би л ярьдгүй шүү дээ. Ер нь манай багийнхан гэсэн баг мэдвэх хаа би л нэг хайхтар аргалаад өгье энэ төр гэж бол ялдгүй. Чадахгүй юу наарч гэж. Бид нар чинь саяхан энэ арга хэмжээнүүд дуусаад яг араас нь нөгөө төрийн албаа гэгч нарын спортын наадам гэж зохион байгуулалт дараад баруурсан бол багийн дүнгээр 200 дор бас нэлээд амжилттай байлаа. Үнэхээр нөгөө баруурсан сумын засгийн хамгийн газар залуусчууд ихтэй гэдгээс харууллаа шүү дээ. Ажиллаж игээл энэ ч бөөгнөл гүйжидэг, спорт гол энэ ч гүйлээ. Спортын өдрүүдээр бас ямар хуу бага бас ирж ойрох их тэмцсэн баг яваагүй дээ тий. Сая яг засаг даргын хамгийн газруудын хооронд болсон тэмцээнд л яг оролцоогүй. Тэгтээ бол багуудаа Балешгийн багд байж дэмжсэн. За, аж ахуйн нэгж байгууллагууд бол нөгөө модо тариад эхэлсэн. Одоо иргэд маань мод тарих гэж байна. Тэгэхээр баруурсан засаг даргын хамгийн газраас энэ жил нөгөө өнгөө мод олгоно, нөхөө ухаар айл гэдэг байгаа. Ер нь өмнөх жилүүдэд ч гэсэн өнгөө мод олгодог байсан тий. Энэ жил ягаад зөвхөн нөгөө модо ирж ав гэхгүйгээр нөхөө ухаад бийжээ. Бид нар очноо гэдэг байгаа юм бол. Тий. Одоо жил болгол хавар намартаа бид нар мод тарьдаг. Өмнө жилүүдэд бол бид нар бас нөгөө айл өрхөөр ингээл мод өгдөг байсан. Айлууд маань бас зарим айл нь бол гачин сайхан яг тухайн үед тариал одоо ч гэсэн ингээл нөгөө багаас өгсөн мод инш тэгэл надад ингээ харуулаад үздэггүй. Би яг жил болгол мод тараад өгөөл явдаг болохоор бас зарим нь бол тийм байна гэж мэдээд байгаа. Тэгэнгүүт яг зарим иргэдэл бас тарих сонирхолтой ч байсан. Ажлын зав зайн болохгүй байж байгаа ч юм уу нөхөө ухаагүй байжгаад нөгөө өгсөн модын маань бас өнгүүдүүлэх тарж ургуулаагүй асуудлууд гарсан. Тийм болохоор бол одоо бид нар бол яг баг дээрээ нөхөө ухаад бэлтжээ. Барууртын намын газраас хайлаас улаас гэдэг мод өгнө. Улаас гэдэг энэ удаагийн өгж байгаа мод маань бол мөнгөлөг улаас гэдэг юуны нөгөө хөвөн хайдгүй. Тий. Хөвөн хайдгүй. Хүмүүсээс нөгөө улаас модыг бас мод мэддэг хүмүүс бол тэгээд тэгэхгүй хөвөн хайдаг жоохон онцгой өнтер гэж ярьдаг. Тэгээд энэ удаагийнх бол хөвөн хаяхгүй. Тэгээ иргэд маань юрдаа хашаандаа ингээд нүхэл ухсан байх юм бол бид нар модыг наваачаа тий ямар арга зүй мод тарих арга зүйн зааж өгөөд тухайн үед бүр бууз бор шороотойгоо устайгаа явна гэж төлөвлөж байгаа шүү дээ. Тэгээд манай баг дээр бол одоо яг мод авнаа нөхөө хугацаа ингээд бид нар сошиалор бол биеэр ирээд уулзаад ингээд мэдээлэл өгөхөд одоогоор бол 48-ийн өрхөөс мэдээлэл цуглуулж чад байж байгаа. Уг нь заа юу гэдэг заавал нэг 3 мод заавал 5 мод гэхгүйгээр нэг айл хашаандаа ганцхан ширхэг мод тарихад л хэдэн жилийн дараа хэвчмарыг ногоон битүүл ногоон аймаг болно үстэй тий. Ер нь манай баг дээр ч гэсэн гоё модтай айлуу зөндөө байгаа. Ер нь мод тарьдаг ихэнхэн тарьдаг багаас өгсөн болон өөрсдийнхөө санаачлагаар интернэс мод цуглуулаад одоо өстэй тийм мод тарьсан. Одоо ийм л мод үзчихмээр байна. Чамд ийм мод байна уу гэх мэтэр ингээл ярьж байгаа хүмүүс байдаг. Ер нь бол одоо манай бидний харж төсөөлж байгаагаар 2027 онд баруурт сум байгуулсан 70 жилийн явгаар бол бас ногоон сум болно л гэж харагдаж байгаа. Тийм зөвлөм бүрэн гоё үгэн зөвлөм тий бүрэн боломжтой. Одоо энэ удаагийнхаа бид нар мод тарих үйл ажиллагаагаа маш амжилттай зохион байгуулж байгаа юм бол бас нэлээд томоохон ажил болно. Тэгээд нөгөө бас тэгжсэн шүү дээ тий. Нөгөө нялхмод өгчөнгүүд бас нөгөө нэг сайн арчилж чадахгүй, ургуулж чадахгүй байдаг учраас энэ жил бас нөгөө нэг нэлээд ургацсан 2 м 50 см-с дээш өндөртэй модыг нийлүүлнэ гэдэг байгаа шүү дээ тий. Тэгэхээр бүр төхөн байх байхаа. Тий. Улаас мод бол бас нөгөө нэг иргэдийн ярьж байгаагаар бол арчилгаа багтай, амархан ургадаг гэж яриад байгаа байхгүй. Тэгэхээр бол иргэд ч гэсэн яг нөгөө нөхөө ухцсан байх юм бол тухайн үед нь бид нар нөгөө боршроогоо яаж тарих арга аргачлалаа заагаад өгөөд ингээд тэр нүдэн дээр ингээд суулгуулад ингээд явчих гад мод тарих бол бас асуудал нь харьцангуй гайгүй ургалт нь ч гэсэн нэлээд өндөр хувьтай байх гэж төсөлж байгаа. Мод тарж байгаад ингээд хөөрөөл заастаа модо жил болго иргэндээ гэл нөгөө хүмүүс би үл ингээд дотор тэгж боддог. Таны өдөр нь хэр олон удаа мод тарж исэн. Тэгээ тарьсан мод чинь өндөр ургахыг ингээд харах ямар байдаг вэ? Тарьсан модоо өндөр урахыг харахгүй шүү. Би нөө сайт нь манай аавын гашаа байдаг. Тэгээ аавын гашаанд ингээд мод тариад тэр модуудаа ингээд хараад одоо хавар намартаа нөгөө хүүгээ дагуулж очивол ингээд услаад хоёлаа айгуу гоё усалдаг. Тэгээд ер нь барууртын намын газарт ажилд орсон цагаас хойш хавар намартаа мод тарьж ин да. Яг нөгөө яг хувийн гэхээсээ илүү нийтийн эзэмшлийн газар бол маш их мод тарьсан. Тэр моднууд маань сайхан ургал явж байгаа. За мод тарьдаг дахиад баярлалаа. Баярлалаа. Одоо тэгээд маргааш нөгөөдөр гээд нөгөө иргэдийн спортын наадам болох гэж байна. Бас ерөөсөө л ингээ ажил дуусахгүй. Тэгээ маргааш нөгөөдрийн иргэдийн спортын наадмыг ер нь хэддэг жилдээ зохион байгуулж байгаа юм. Хаанаас зохион байгуулдгийг хэр олон иргэн бас хамрагдах вэ? Хэдэн төрлөөр болох юм?
Энэ удаагийн спортын наадмууд аймгийн тамгын газраас зохион байгуулж байгаа. Яг нөгөө баруун урт сумын засгийн тамгын газраас бол жил болгоно нөгөө нэг найрсаг баруун урт өдөрлөг болдог шүү дээ. Тэрэнд яг л нэг иймэрхүү спортын наадмууд болдог. Энэ удаагийнх бол аймгийн тамгын газраас зохион байгуулж байгаагаар онцлогтой. Тэгээд дээрэс нь бас иргэдийн оролцоог нэлээд хангасан байх шаардлагатай. Одоо яг нөгөө давхардахгүйгээр бүртгүүлэхэд нэг баг дээрээс 128 иргэн энэ спортын наадамд оролцсон гэж шүү дээ. Тэгэхээр маш олон төрөлтэй, төрлөн дотроо нас насаараа заагтай. Тэгэл яг бүрдүүлжил байна. Манайхан бол бас нэг зарим нэгэн төрөл дээр бүх төрөл дээр бичсэн зарим нэгэн төрөл дээр бас амжилттай оролцдог төрөл байдаг. Бас тэр төрлөө илүү шахаад тэгээд ер нь бол оролцоогийнхаа иргэдийнхээ оролцоог хангаад орж ирж бүртгүүлж байгаа оролцъё гэсэн сонирхолтой бүхэл иргэдийн бүртгэл явж байна. Одоогоор нэг бүртгэл нэг яг үнэлэхэд 50%-тай, 50-60%-тай явж байгаа. 120 хүн тэгээд нөгөө спортын зэрэг цолтой мастеруудыг бас оролцуулахгүй дэр гэж хэлжсэн шүү дээ. Тэр айгүй зөв санагдаад байгаа хөө. Одоо чинь ингээд би ингээд спорт ямар ч авьяасгүй ирнэ бас нэг юмд орох юмсан гэсэн нэг хүлээлт эсвэл ингээд нууцхан би энд орол чадах байхаа гэсэн хүмүүс нөгөө зарим улсууд бол байнга ордог улсууд нь ороод хохор юм гомдолтой болчихдээ шүү дээ. Тэгэхээр иргэдийн итгэхийг бол бас нэлээд нэмэгдүүлж байгаа юм байна. Нууц авьяасын ч баг илэрх боломжтой юм шүү дээ. Тий. Иргэдийн итгэхийг нэмэгдүүл нууц авьяас нь илэрнэ. Хүмүүс бас өөрсдийнхөө тий ямар чадвартайгаа бас өөрөө болон бусдад өөрсдийгөө танилцуул бас давуу талтай. Тэгээд энэ олон төрөл болохоор бол манайх бол нөгөө өмнө нь л бид нар ч нөгөө тоглолтын иргэдэд мэдээлэлтэй за цаанаар тоглоод ч уурайгээл уурайл ингээд тоглолдог байсан бол одоо бол энэ удаагийнх бол бас айгүй нөгөө иргэдэд бас нэлээд хүрсэн байна гэж харж байгаа байхгүй. Иргэд бүр би тэр төрөлд нь орё, би ингэмээрэн тэгмээрэн гэдэг яг үүндээ миний мэддэггүй ч гэсэн хүмүүс миний нөгөө тэр спортод тэр үнийг тийм авьяастайг мэдэхгүй байхад хүмүүс өөрсдөө саналгч би энд нь орё, тэрэнд нь орё гэж бүртгүүлээд явж байгаа. Бид нар бол нөгөө энэ бүртгүүлээ гэсэн, орё гэсэн бүх хүнийг бол оруулаад явж байгаа гэсэн үг. Иргэд юу нэм ичхтэй байхгүй тий. Би ингэмээрэн та надад ингэж өгөөч гэдэг чинь гоё зү. Тий, ер нь одоо нөгөө бид нар амжилт үзүүлэхээс илүү те иргэд маань идэвхтэй оролцоотой байхад л болоо явчих бид нарыг дэмжиж байгааг л нэг хэлбэр байхгүй. Одоо бид нар чи яг л ингээд нэг иргэд рүү чиглэсэн нөгөө нэг иргэдийг уриалсан ажил ингээд байнга хийдэг болохоор иргэд маань идэвхтэй оролцож ивэл бид нар чи ингээд амар сэтгэл өндөр байдаг. Яг үнэ хэлэхэд ингээд амар гоё ажил сэтэл те санаачлал ингээд хийхэд иргэд оролцохгүй байхаар ингээд амар сэтгэл зүгээр унаал ер нь тэгэл байж идэв шүү дээ. Тэгэхээр энэ удаагийн багийн даргын цагт маань 4-р багийн засаг дарга Хотгон Туяа ирж оролцлоо. Тэгээд энэ их ажлынхаа хажуугаар бас цаг зав гаргаад иргэдтэй нээлттэй мэдээлэл өгж байгаа танд бас маш их баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд эцэст нь хэлэхэд те багаа санаачилсан, төрөө санаачилсан үйл ажиллагаанд идэвх санаачлагтай оролцдог иргэдтэй бас баярлалаа гэж хэлмээр байна.